Эфес 2-ын 1-ээс 10 дугаар ишлэгийг бүгдээр хамтдаа гарган харцгаая. За хэрвээ та англиар уншдаг бол сандлын чинь доогуур англи библи байж байгаа тийм ээ. За Эфес ном Паул шоронд байхдаа бичсэн захидал. Эфес хотод байгаа Христэд итгэгчнэр төдийгөө хожим мөн үнийг унших бүх хүмүүст зориулсан захидал. За энэ захидал бүр эхлээсээ ахуулаад нэг Паул өөр дээрээ анхаарлыг хүмүүсийн анхаарлыг татах биш. Харин Христ буюу Бурханаас илгээгдсэн тэр Христ аврагч жоохон өнөөдөр хүндрэлтний төлөө юу хийсэн бэ гэдгийг дээр анхаарал хандуулахыг тэр хүссэн маа. Тэгээ үнэхээр яг тэр Христийн хүч чадлын тухай ярьсан байгаа. Тэгээ өнгөрсөн удаагийн юм тийм ээ цуглаан дээр бид нар юуны тухай ярьсан гэхээр тэнд Паулын ах дүүндрийн төлөө залбирдаг тухайгаа ярьсан байгаа. Тэгээд залбирлын хариу гэдэг бол Бурхны хүч чадал. Түүнээс бол ямар залбирлаар залбирж байгаа нь хүч биш. Харин хинд залбираад хин тэр залбиралд нь хариулж байна гэдэг бол жинхэнэ хүч чадал юм а гэж. Үүнийг тунхагласан байгаа. Амен. Тэгэхээр би таныг үргэлж санаж байгаасаа гэж хүсэж байгаа. Миний хэлсэн гоё сайхан үг Бурхныг уйраагаад тэгээд Бурхан миний залбиралд хариулж өглөө гэж. Тэгж бодож болохгүй нь шүү дээ. Бидний ямар ч үг вэ, бидний ямар ч гоё сайхан уран үг Бурхныг уйрааж чадахгүй. Харин Бурхныг уйраадаг тэр зүйл нь юу вэ гэхээр түүнд гисэн тэр чин сэтгэл, тэр хайрал түүний зүрхийг уйраадаг баг. Бурхан биднийг үнэхээр их хайрладаг учраас тэр бидний амьдрал сайн сайхныг хүсдэг. Тэр үнэхээр сайн Бурхан учраас тэр бидний амьдрал сайныг л тэр хүсдэг байгаа. Тийм учраас муу хүсчихгүй түүнээс гуйж байгаа, түүнд тулгаж байгаа нэгний хариулт бол залбирал бол хариултаа авахгүй. Библи бол маш тодорхой хэлсэн баг. Харин түүний тэр цааламжид сайн хүслийн дагуух тэр залбирал хүсэлт бол түүний ивэлэр бидэнд хариулт олон ирэх юм а гэж хэлсэн байдаг. Би танд үнэхээр дахин хэлхийг хүсэж байгаа. Залбирал ийм хүчтэй залбирал хийсэн учраас Бурхан бидэнд хариулахаас яах вэ гэж тийм бодол заримдаа биднэрт төрчих гээд байдаг байхгүй. Би их залбирсан учраас би мацаг бариалаас чи Бурхан намайг битгий өлсөж өгөөсэй гэж бодсон учраас миний залбиралд хариулсан байх гэсэн хандлага аягүй их гардаг. Тэр чинь мацаг барилт гэдэг чинь зүгээр би өөрийгөө сахилгажуулж байгаа зүйл байхгүй. Бурханы өмнө тэр залбирж байгаа зүйлдээ анхаарлаа хандуулж байгаа тэр зүйл байдаг. Тэгээ өнгөрсөн бүтэн өдөр бид нар хоёр хүний залбирлын тухай ярьсан санаж байна. Лук номон дээр гардаг. Нэг нь болохоор одоо фарисей тухайн үеийн одоо юудын шашны маш том бүлэг болох тэр фарисей бүлгийн зүтгэлтэн хүн сүмд орж одоо тэр гимээ гимшдэг өдрөлтөө өгөн тэгээ сүмд орж залбирж байгаа тухай. Нөгөөх нь болохоор нэг тухайн үед нэр хүнд муутай нөгөө татврын байцаагч хүн залбирахаар орж ирсэн тухай аж. Татвар хураадаг хүн. За татвар хураагч нар бол бас өөрийнхөө амжиргаа бас шунлаасаа болоод маш их нэр муутай болчихсон байсан. Харин энэ хүн гимээ гимшгээр ирсэн тухай аж. Харин нөгөө шашны хүн юу гэж залбирсан гэхээр би 7 хоногт 2-3 удаа би мацаг барьдаг. Би 10%-ийнхаа өргөлийг байнга Бурханд өргөдөг. Би тэгдэг ингэдэг ерөөсөө тэг үүний төлөө одоо Бурхан магтагддаг гэж ингэж хэлсэн. Миний хийж байгаа сайн үйлс маань Бурханыг алдаршуулж байгаа учраас Бурхан үүгээр алдарсан маа гэсэн утгатай үгийг хэлсэн байд. Тэгээ тэр дунд тэр хүн өөрийнхөө чин зүрхнээсээ ерөөсөө гимшиж байгаа тийм нэг ч үг байгаагүй байдаг. Огон тэр өдөр бол гимшиг өдөр байхгүй. Тэгсэн чинь татвар хураагч юу болсон бэ гэсэн чинь эзэн минь нүгэлт намайг өршөөгөөч гэсэн мэт. Ямар ч гоё сайхан үг байхгүй. Харин Бурхан татвар хураагчийн гмийг уучлаж нөгөөтг нь гмээ уучлуулаагүй гарсан тухай Библиэлд гарч. За энэ бол үнэхээр яг бид нар бас өөрсдийн залбирлын амьдралдаа ойлгох ёстой нэг үнэн байна. Бурханд бид нар залбирахдаа үнэхээр бодё. Тийм ээ? Бодож залбирая. Түүнээс ш гой сайхан үг хэлээл Бурхан миний залбирал заавал хариулах ёстой юм шиг бид нар аяглаж болохгүй гэсэн үг. Миний нэг таньдаг одоо сайн таньдаг нэг мишнер эмэгтэй хүнтэй суухаас өмнө гэрлэхээс өмнө гэсэн нэг юу яасан байдаг гэрэлцэн гэр бүлтэй нэг залууд айгу сайн болсон байна л да. Тэгээ нөгөөд чинь яс ихтер бүр түн дурлцсан учраас өөрөө жоохон охин байсан. Дурлцсан учраас Бурханаас гуйсан гинэ. Бурхан минь надад энэ хүнийг л өгөөч гэдээ гуйсан. Тэгээ энэ залбиралд Бурхан хариулах болов. Тэгээ бүр залбирлаа өөрчилж гэнэ. Бурхан минь хэрвээ та надад хайртай юм бол үүнийг хийж өгөөч гэсэн баг. Бурхан хариулахгүй л байсан.
Тэгэхээр за би танаас би яг 100 хоног залбирыг тэгээд та хариулахгүй бол би амиа орлоо шүү гэсэн. Бурхан яг үнэндээ тэр залбиралд нь хариулсан үгүй л үгүй байгаа. Харин 100 хоногийн дотор Бурхан түүний зүрх сэтгэлийг өөрчилсөн байна. Тэгээд сүмдээ байнгаараа залбирсан гэнэ. Тэгээд явандаа тэр өөрөө шал утгагүй юм давтж байгаагаа ойлгосон гэж ярьдаг. Тэ Бурхан минь тэр залууг л надад өгөөч. Тэр залууг л надад өгөөч. Тэр ихнэрээс нь салгаад өгөөч. Үр хүүхдээ өнчрүүлээд өгөөч гэсэн залбирал шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ийм залбирал бол хизээж Бурхан таалахгүй залбирал. Бурхан өнөөдөр бидний хүслийг биелүүлэхээр тэнгэрт оршд юм биш аахгүй да. Бид нар газар дээр байгаа түүний хүслийг биелүүлэхийн тулд байдаг гэж бид нар Библиэс уншиж болно гэсэн үг. Амен. Яг тэгж бодож байгаа хүн байна уу? Үнэхээр яг бас бид нар энэ бодлоо өөрчлөх хэрэгтэй. Бурхан бидний хүслийг биелүүлэхийн тулд тэнгэрт байгаа юм биш, харин бид нар түүний хүслийг биелүүлэхийн тулд бид нар энэ газар дээр амьдарч байдаг. Бурханыг бид нар үнэндээ газар дээр хэн болгож өөрчилснөөс болоод бидний амьдралд нөгөө муу мухай зүйлүүд орж ирсэн. Юу гэвэл Бурханыг хүслэн биелүүлдэг бэрд болгосон байна. За 1001 шөнийн үлгэр уншсан бол ингээл энд нэг Аладдины дэнлүү нэг тиймэрхүү юм гарч ирдэг шүү дээ. Нэг агуу магуу дотор сав онгойлгосон чинь эсвэл нэг бүгжийг зүйлгсэн чинь ингээл нэг бэрд гараад ирсэн. Бэрд гэдэг нь чөтгөр. Тэгээ одоо за чиний 3 хүслийг л биелүүлж өгнө илүү чадахгүй шүү л гэдэг баг. Тэгээ Бурханыг энэ бэрдтэй бид нар адилтгаж ерөөсө болохгүй. Бурхан нэг сайн хийж өгсөний төлөө Бурхан бидний хүслийг биелүүлэхийн тулд тэнгэрд орж байгаа юм биш байгаа байхгүй. Бурхан тэр өөрөө үнэхээр түүнд юу ч хэрэггүй шүү дээ. Юу ч хэрэггүй. Тэр бүх зүйл тэр өөрөө өөртөө хангалттай байхгүй ерөөсө. Тэр идэж уухын тулд ажиллах хэрэг түүнд байхгүй. Тэр өөрийгөө боловсралтай болж мэрэгэн ухаантай болохын тулд сургууль соёлд явах шаардлага ерөөсө түүнд байхгүй. Шинийг нээгээл шинжлэх ухаанаар оролдоол тийм шаардлага Бурханд ерөөсөө байхгүй. Яг тэгвэл тэр бүх зүйл түүний дотор оршдог. Тэр өөрөө тэр чигээрээ төгс нэгэн байхгүй. Тэгвэл тэр төгс нэгэнд юу хэрэг болоо юу хэрэг болсон гэж хүмүүсийн хүслийг биелүүлэхийн тулд ингээ араас нь чи надад залбираад өгч би чамд хариулаад өгье гэж явах хэрэгтэй гэж. Тэр агуу хүчтэй, тэр хязгааргүй одоо эрх мэдэлтэй төгс мэрэгэн ухаанд хаасайгүй оршигч цаг хугацаанд баригддаггүй тэр ариунаас ариун тэр сүнс болох тэр хүнд ч захирагддаггүй тэр өөрөө энэ орчлын ертөнцийг бүтээж бидэнд ч гэсэн энэ амьдралыг өгсөн бол түүнд юу дутлаа гэж тэр бидний өчүүхэн залбирлыг хариулахын тулд тэр орших ёстой гэж. Яг үнэндээ бол ийм шаардлага байхгүй. Харин яагаад Бурхан бидний төлөө цорын ганц хүүгээ илгээх болвоо гэдэг нь энэ нь тэр бидэнд хайртай учраас бидний төлөө хийсэн гэдгийг бүгдээрээ санацгаа. Энэ дэлхийг хайрлахтаа тэр хүүгээ цор ганц хүүгээ өгсөн юм байна. Энэ гайхамшиг ер бусын гайхамшигтай хайрын хариуд бид нар бас эзнийг хайрлах л ийм л хайрын харилцаа бидний дунд бий болсон гэсэн үг байхгүй. Заримдаа одоо би бол бас анх сүмд явж гиснээс хойш одоо эхний нэг жилүүдэд миний бодол нэг юм байдаг. За Бурханд нэг агуу юм хийж өгье. Тэгэл болоо гэж бодчихсон. Нэг л агуу юм л хийж өгье. Тэгэл болоо. Тэгээ одоо нэг намайг хайрлсан хайрыг ингээд би хариулчихна гэж бодсон. Тэгээ үнэндээ яг одоо ингээд 26-7 жил өнгөрлөө. Тэгээд агуу юм хийж амжаачихгүй л байна. Амжихгүй биш гэнэ ер нь. Ямар ч агуу юм хийх гээд байгаа юм. Бурханд яг юу агуу санагдах вэ? Тийм ээ. Бурханд агуу харагдахаар агуу гэж тооцогдохоор Бурхан бүр ямар агуу юм бэ гэж ингэж те гайхаж бишрэхээр тийм агуу юмыг би энэ дэлхий дээр хийж чадна гэж юу? Түүн шиг агуу зүйл ерөөсөө энэ орчлон хорвоод ерөөсөө байхгүй. Тэгэхээр буцаад нөгөө залбирал дээр очив. Бидний хичнээн одоо янз бүрийн байдлаар гуйж говьсон залбиралд хариулж байгаа нь Бурханы өөрийн зүгээр биднийг харилж байгаа хайрын улмаас л байдаг. Түүнээс тэр аргагүй байдалд ороод бидэнд ятгагдаад тэгээд тэр ингээ бидний залбиралд хариулдаг гэсэн утгатай биш. Бидний залбиралд Бурханаас хариулт ирж байна гэдэг бол энэ нь Бурханы л хүч чадлаа ба гэж өнгөрсөн хичээл дээр бид нар үзсэн шүү. Амен.
За энийг бүгдээрээ ингээд бодцгоё. Тэгээд бас зарим газар тий бүр тэгдэг гэсэн шүү дээ. Тий одоо хэдүүлээ ийм залбирал хийх юм бол Бурхны хаан синтийн ингээд дөргөн чичирдэг юм а гэсэн тийм бүр онол сургаал хүртэл байна гэж шүү дээ. Ойлгож байна уу тий? Тэгээ тэр залбирлыг хийнгүүтлээрөөсөө тэр Тэнгэрийн улсад Бурхны одоо ингээд суужсан хаан синтийн ингээд тий ёо за ямар ядаргаатай юм хариулчээ. Иймэрхүү юм болох гээд шүү дээ. Ингээд ийм юм хизэж байхгүй. Библиэлд тийм юм хэлээгүй байгаа. Харин тэр өөрийнхөө тэр хайртай хүмүүс нь түүнд хандаж ингэж түүнийг дуудаж байгаа тэр дуудлагыг сонсож байгаа тухай гарч байгаа. Бид нар нэг тийм дууд болдог шүү дээ. Одоо Есүс хамгийн нандин нэр юм аа тий. Есүс та үргэлж гуйлтанд хариулдаг гэсэн тий. Тэгсэн яг тэр дууг дуулж исэн чинь нөгөө манай одоо Монголын анхны одоо Христэд итгэжтэй нэг ах байт юм аа Монголд. Тэр ах миний хажуу зогсчихсэн чинь энэ дууг нь айгу тийм юу л да тэ алдартай сайн дуу байгаамаа. Тэг яг энэ хэсэгт энэ мөрийг л ингээд сольчмоор надад санагдаад байдаг. Ямар бүр яагаад гэд би асуусан чинь Есүс үргэлж гуйлтанд хариулдаг гэд ингээд. Яг нөгөө англи дээр болохоор бид нэр түүнийг дуутахад тэр биднийг сонсож хариулдаг гэж л хэлсэн. Тэгээ тэр хоёрын хооронд ямар ялгаа байгаа даа энэ ямар ядаргаатай юм бо гэж би бас тухай бодсон. Харин дараа нь бодож байсан чи яг тийм байгаа байхгүй. Тэр үргэлж биднийг сонсдог ч гэсэн яг үнэндээ тэр бас үнэндээ заримдаа бидний залбиралд үгүй гэж хэлдэг штэ. Тэр шалтгаан байдаг. Түүнээс бидний гуйсан юм болгонд хариулдаг гэсэн утга тэнд нь яваад байгаа байхгүй. Тийм байж өрөөсөө болохгүй нь шүү дээ. Тэгэхээр одоо нэг одоо мишнер одоо сайн мэдээ тараагч хүн Японд нэг айлд очсон чинь хананд нь ингээд 8 төрлийн шүтэн байна гинэ. Шинтогийнх нь, хиндугийн, одоо яа гэм буддийн 2 3 одоо урсгалын юу тэгэл өөр одоо ингээл тэ нэг юм уу одоо фингшүү, мингшүү ингээл баах юм байсан баг. Тэгэл нөгөө хим минч баг шиг тэ чанга мангаж байсан гэж байгаа байхгүй тэ чангагийн зураг. Тэгээ бас одоо ингээл нэг тэ ариун Мария тэ одоо нөгөө үлгэдэ өгөхөд өрцөн тэр Мариагийн зураг байж лаа, Есүсийн хөрөгч байж лаа гэнэ. Тэгээ гайхаад асуусан баг. Та энэ бүгдэнд нь одоо итгэдэг юм уу гэсэн. Тийм ээ тэг. Тэгээд бид ерөөсөй ойлгосонгүй та ямар харилцаатай юм бэ гэсэн. Би нэг өдөр нь би бодтаагаас гуугаад хариулахгүй бол би дараа өдөр нь Мариагаас гуйдаг тэг. Тэгээ өдөр ингээд өөр байдлаар. Тэгээ нөгөө нь асуусан. Тэгээ энэ бүгдээрээ тэгээ энэ таны ингээ харж байгаа энэ олон энэ шүтэнүүд дотроос нэг нь үнэн байгаа бус нь худлаа байхад та яаж ялгах юм бэ? Ингэж холилдсон одоо тий оюун ухаанд чинь энэ олон зүйл холилдчиход байхад та яаж тэгээ энэ бүгдийг ялгах юм бэ? Амьд тэр оршигч жинхэнэ бурхныг та яаж мэдэх юм бэ гэсэн баг. Надад тэгж мэдэх шаардлага харин надад хэн нэгэн тусалж идэл болоо гэсэн баг. Тэр бидний бурхныг нөгөө нэг амьдралынхаа яг хаана байлгадаг вэ гэдгээс бидний амьдралын одоо ирээдүйн үргээр шалтгаалдаг. Хэрвээ бид нар бурхныг араасаа дагуулаад тэгээд хэрэгцээтэй цаг үед энийг надад жоо асуудал учирдлаа шийдээд өгөөч гэдэг ийм харилцаатай байвал тэгээд бурхныг бид нар бурхан шиг үзэхгүй байна гэсэн үг. Бид нар бурхны бурхан болж байна гэсэн үг байхгүй. Библиэр дамжуулж бурхан бидэнд юу хэлж байгааг бол бидний хүмүүс төрлөختөн бидний гаргасан хамгийн том алдаа бол ерөөсөө бид нар бурхан шиг л болох гэж хичээсэн байна. Өнөөдөр ч гэсэн өөрийнхөө амьдралын цагийг бид нар өөрөөсөө хүчээр авч болдог гэж бид нар боддог. Би амьдралынхаа цагийг өөртөө зарцуулчих, унтчих, идчих, ууччих гэдэг. Есүс тэр Матай номон дээр тодорхой хэлсэн байгаа шүү дээ. Та нар өнөөдрийн жаргах чи идчих, ууччих. Дараа л болъё тэр одоо сүм чуулган сүнслэг байдал одоо хаанчлалын төлөөх үйлчлэл эдрийг би зур орхичих гэж бодож л байгаа бол Библиэлд хэлсэн байгаа. Бурхан тэр нэг хүнд ингэж хэлсэн байдаг. Мунхан хүнээ. Өнөө шин чиний амь нэхэгдэх болно гэж хэлсэн байдаг. Бид нар өнөө маргааш өнөө шүнд бидний амьдралд юу тохиолдохыг мэдэхгүй байж яагаад өөртөө тийм их цаг хугацаа байгаа гэж бид нар бодож тэгж хаан амьдрах хэрэгтэй юм бэ. Энэ дэлхийд бидний хамгийн чухал хийх ёстой зүйл нь бурхантай ойр байж, бурхантай харилцаатай байж, түүнийг бурхан хэмээн хүндэтгэх гэдэг чинь бидний амьдралын хамгийн түрүүнд чухалчлах ёстой зүйл байгаа даа. Амен.
Ариу одоо бид нар календар аваад харах юм бол ерөнхийдөө одоо бурхангүй үзэлтэнгүүдийн хувьд тийм хүмүүсийн зүгээс гаргасан календар бол нэгд өдөр гэж эхэлж байгаа. Monday. Календар тэгж эхэлдэг 7 хоног. Харин Христэд итгэгч нарын одоо Христэд итгэлийн нэг тийм үндэстэй улсуудын гаргасан календар болохоор чинь хэд өдрөөр эхэлдэг вэ? Sunday буюу одоо бүтэнсэ өдрөөр эхэлж байгаа шүү дээ. Яагаад тэд тэгж ирэхдээ 7 хоногийн эхлэл өдөр нь Есүс үхлээс амьсан энэ өдөр юм аа л гэж л аахгүй. Тэгэхээр Христэд итгэгч бидний хувьд бол бидний хувьд 7 хоногийн хамгийн эхний өдөр бол өнөөдөр аахгүй. Тэгэхээр 7 хоногоо бурхантай хамт эхлүүлж байна. Бурханыг хүндэлснээр эхэлж байна гэсэн үг аахгүй. Амен, тийм ээ. Тэгээд нэг одоо санжин тэр Монгол одоо жоохон соч байх үед бид нар баг байхад ингээл тэ субботник, воскресенье гэл нөгөө юуны Орсоор бид нар ингээд нэг 7 хоногийн өдрүүдийг нэрлэдэг байсан шүү дээ. Суббота гэдэг чинь нөгөө шаббат дэй буюу те нөгөө эзний ариун өдөр байгаа шүү дээ. Одоо израильчуудад хуучин гэрээнд өгсөн сахих ёстой өдөр нь. Харин воскресенье буюу воскрес гэдэг чинь Есүс үхлээс амьсан тухай ярьж байгаа. Тэг чинь коммунист улс мөртлөө тэд нэр календар дээр хүртэл тэрнийг оруулаад явж исэн. Тэгээ бид нар тэр календарыг уншаад яг чэйжлэл яг юу гэсэн ч утгатай энэ сайн ойлгохгүй ингээл явж исэн болоод энэ бүхэн бурхан айл хэдийн бидний төлөө үүнийг хийсээр ирсэн зүйл байсан маа би дараа нь мэдээд маш их баярлж исэн. Амен. Тэгээ бүтэнсэ өдөр тэгээ монголоор болохоор чи бид нар чинь хагас өдөр бүтэнсэ өдөр гэж хуваагаад байгаа шүү дээ. Манай ээж тоглож дандаа тэгдэг хагас өдрийг хагасан сайн хагсан мө өдөр гэж. Бүтэнсэ өдөр нь бүтнээрээ сайн өдөр баг. Бүтнээрээ сайн өдөр. Тэгэхээр би таныг өнөөдөр яг өөрийнхөө амьдралын бас одоо цагийн хуваард өдрүүдийн тэр хуваард календартаа ямар өөрчлөлт оруулаасаа хүсэж байна уу гэдэг. Таны хувьд тэр 7 хоногийн эхний өдөр болвол эзний өдөр байх. Та бүгдийг тэгээ төлөвлөл. Эзний өдрөөсөө л эхлэе. Тэгэхээр чин та ингээд бодох нь шүү. Би эзэндээ өргөл өргөхөөр бэлдлээ гэж бодоход би эхний өдөртөө л өргөсөн байгаа байхгүй. Тийм ээ? Тэгээ би цоглаан руу явж бурхны сургаал сонссон болвол тийм ээ эзний үгийг аваад гээд эзний өмнө залбирч хүндлэл өргөж бурхны хүүхдүүдтэй нөхөрлж байгаад ирсэн болвол би 7 хоногоо яг үүгээр эхэлсэн гэсэн утгатай. Энэ үргээр тэг бурхныг нэгдүгээрт тавих гэдэг бол хүмүүс бидний амьдралдаа хийж байгаа маш том өөрчлөлтүүдийн нэг багхгүй. Эндээс л өөрчлөлт ирж байгаа. Эндээс л өөрчлөлт ирж байгаа. За би архинд донтцсон хүн бай гэж одоо. Миний хувьд бурхан номер 1 биш байхгүй. Би олон бас яг тийм донтолттой хүмүүсийг харж ирсэн. Тэгээд миний хувьд ч гэсэн донтчихсан олон юм байсан. Тэгээд эцэст нь одоо ингээ эргээд би дүгнэхэд яг тэр нэг юм донтоод байж ах тэр үед бурхан миний номер 1 биш байхгүй. Миний тэр донтцсон зүйл миний хувьд номер 1. Арх бол бурханаас илүү санагдана надаа. Тамхи бол бурханаас илүү санагдана. Яг тэгвэл одоо тамхи татмаар болоод тэр дутагдаад байна ч юм уу те эсвэл ямар нэг байдлаар зарим хүн бүр надад одоо секс дутлаа гэж ярьдаг. Тэр хүний хувьд бол секс номер 1 байхгүй. Үүнийг заавал тэр бэлгийн харьцаанд хэн нэгэнтэй орсноороо тэр хүний одоо биеийн хэрэгцээ хангас сэтгэл санаанд тайвширч амьдрал нь тэгшэрх байна гэж бодж байвал бурхан түүний амьдралын захирагч биш байгаа байхгүй. Харин тийм хүсэл төрөх үед амар сүртэй хэлсэн баг те. Тийм хүсэл төрөх үед бурхан минь ээ та миний хүч гэж тийм ээ одоо бурханд залбирч бурхны гараар, бурхны хүч чадлаар энэ хүслээ дарах, энэ хүсэлтэйгээ дайтахаар хамгийн түрүүнд бид нар тавьж байгаа бол бурхныг бид нар номер 1 тавьж байна гэсэн. За ингээ хамгийн анхны алхам юу гэхээр бид нар бурханд ирэхээс л ахгүй. Тэнгэрт одоо тэр сүнслэг ертөнцид тэнгэр элчнэр хүртэл бурхантай уулзахгүйгээр өөрсдийнхөө юу хийхийг мэдж байгаа ч гэсэн бурхны өмнө хурж ирж түүнээс заавар авахгүйгээр явдаггүй тухай Библиэлд гарч байгаа шүү дээ. Бид нар Йов номон дээр харах юм бол тэнгэр элчнэр цуглаад бурхны өмнө цуглаад ингээд одоо юу хийж байгаагаа тайлагнаж байгаа. Тэгээ бурхан тэднэр заавар өгөө тэднийг илгээж байгаа тухай байдаг.
Тэгэхээр бид нар 7 хоногийн одоо бидний хуучин календар бол бид нар нэгд өдрөөс ахуулаад те Happy Monday гэж ихлээл яг үнэндээ бол нэгд өдөр ажил дээр ингээл бас та заастаа 7 хоног гүрэндээ гал бодоод очиж байгаа тийм байдалтайгаар ихлээл явсараа гал 5 дахь өдрийн орой гэхэд ерөөсөө Марц айл хэдийнэ нөгөө дорны тэнгэр дутаа манруулсан те. Тэгэл хагасаа өдөр бол нэг жоохон унтаж авснараа тайвшраал бүтэнсээ өдөр яг нөгөө 7 хоног үүрсэн тэр ачаатайгаа бид нар бурхны өмнө орж ирэл. Тэгээ бид нар бурханд дандаа хогоо ингэж хаях гэж орж ирж байгаа юм шиг тийм дүр зураг танд санагддаг. Яг нэг тийм байдал. Тэгээ бурхны өмнө бурхан намайг уучлаарай. Энэ үгэл үлч. Би дахиад чадсангүй. Би дахиад бүтлгүүчлээ. Энэ хогийг аваад гаач. Тэгээ бурхан баахан хогны ууданд те бидний хогийг хийж аваад үлддэг. Тэгээ бурханыг бид нар сүм дөрхөө гараа авчдаг. 7 хоног жоо бид нар бурхангүй амьдардаг. Гэхдээ тэгээд одоо хэрэв бурханы хүч таны амьдралд байж, таныг хамгааж, таныг өөрчилж, танд туслаасаа гэж та хүсчвэл та бүхэл өдрүүдийн туршид бурхантай хамт явах хэрэгтэй байхгүй юу? Амен. Би жоохон зөв сэдвээр ярьж байна уу, буруу сэдвээр ярьж байна юм. За. Болио. 65 хүртлээр номлочих гэж очиж одоо 45 ч хүрэхгүй болох юм шиг. Тэгэхээр бид нар амьдралынхаа одоо өдрүүдийг бид нар яг бурхантай хамт эхлэж, бурхантай хамт өнгөрөөж, бурхантай хамт дуусгах тийм л болсон байхгүй. Тэгэхээр яг Библи бидэнд хэлж байгаа Иохны 1:12 дээр Есүс Христээр дамжуулж бид нар бурханы хүүхэд болсон юм а гэж хэлсэн. Та өнөөдөр бурханы хүүхэд болсон шүү дээ. Хэрвээ та Христ Есүсийг миний аврагчаал гэж итгэж байгаа бол таны амьдралын захирагч болгож та хүлээж авсан бол тэр мөчөөс эхлээ та бурханы хүүхэд болсон. Бурханы хүүхдүүд гэр бүлдээ үргэлж хамт байсаар л байд. Одоо манай хоёр хүүхэд сэтгэл санаа нь гадагшаа гармаар байдаг, бөмбөг тогломоор байдаг. Дандаа л энэ гэрт хоригдох юм гэж дандаа боддог гэж магадгүй. Аав ээж нь тэгвэл болохгүй, ингэл болохгүй гэдэг юмныг үргэлж давсан бодол байж. Тэр бодлыг бол аав ээж хэрэгжиж захирч чадахгүй. Заримдаа сахилгагууд нь заримдаа юм хэтрүүлэн тийм ээ. Гэсэн ч тэд нар гэр бүлдээ амьдрсаар байгаа байхгүй. Тэгээ аав ээжийнхээ тэргөө хүсэл одоо тэр өөрсдийнх нь төлөө тавьж байгаа халамжинд одоохондоо жоохон учраас анхаарал тавихгүй байх шиг. Тэр хайрыг нь ойлгохгүй байх шиг. Хүн хөгшөрхөөр л ойлгодог юм шиг байхгүй тийм. Ер нь бол нас яваад ирэхээр аав ээж маань намайг хичнээн хайрлаа да. За ариука одоо ээжтэйгээ уулзахгүй нэлээд удсан л ах та тийм ээ. Тэгэл тех тусмаа өөрөө бас ингээл дараа нь одоо хоёр ч хүүхдийн ээж боллоо одоо тэгээ энэ үедээ ингээд ээжтэй ээжийнхээ одоо талаар ойлгоогүйс олон зүйл дээр ойлгосон байх гэж бодож байгаа. Тэгээ эсвэл аав ээж хоёрыг ирэхэд би ингээд хоёуланг суулгаж байгаа. За ингээд одоо хүн маш их баярлаж явдаг шүү гэдгээ бас хэд хэлээд амжсан байгаа. Тэгээ шалтгаан нь ерөөсөө биднэрт тийм зав болохгүй. Нэг олон хүүхэдтэй айл чинь тийм байд юм биш үү? Тэгээ нөгөө аав ээж нь ч завгүй хүүхэд болгондоо тулд суугаа нөгөө хүүхэд нь ч бас буцаагаад аав ээжтэй хайртай мардаг хэлэхгүйгээр манай монголчуудын чинь ёс заншил гэж бас бүрэг ичим хий дээрээс нь те бүр бас жоохон заримдаа таг байдаг нэг тийм тал байгаа. Цагаан сараа арал нэг үнсүүлжсэнээ санаж байна. Тийм нялуун биш те. Тэгсэн мөртлөө бас ингээд цаана надад хайртай л да гэдэг мэдээд яваад байдаг те. Харин Христэд итгэснээс хойш ер нь нэлээд нялуун болоод байгаа шиг шүү дээ. Христэд итгэснээр тийм ээ. Савл гэвэл тэрвэрлтэй, үнсээл те одоо. Тэгээ бурхан үнэхээр яг биднийг энэ хуучин хүнийг өөрчилдөг те. Өнөөдөр бурхан яг биднэрт яг ингэж хэлж байгаа юм шиг надад санагдав. Би чамаас салахгүй гэж хэлж байгаа юм шиг. Еврей 13 дугаар бүлгийн 5-д 6 дугаар ишлэгийг харах юм бол тэр бидний хизээж орхихгүй гэж хэлсэн нь яг би одоо чамаас ерөөсөө салахгүй гэж байгаа яг адилхан байхгүй. Манай найз тэгжсэн нөгөө амар ингээд нөгөө жоохон эвгүүл дурсамжлалтай тэгтээ тэгжсэн. Би энэтэй хэрэггүй унтлаа гинэ. Нэг охиныг ярьж байгаа. Энэтэй би өстө хэрэггүй унтсан. Юу гэсэн үг юм чи чинь сүд болол байгаагүй л гэдгсэн чинь. Гэхдээ би бол нэг тийм хайртай дуртай байгаагүй. Зүгээр л нэг тухайн үед ингээд татагтаад би унтцаа. Тэгээ би ингэж нойтон хамуун шиг салдаггүй эмэгтэй гэдгийг мэдсэн бол би юу гэж юм алдаа их үг гэж хэлсэн. Тэгээ нөгөө нойтон хамуун шиг эмэгтэй наалцааргаад одоо ингээд сайхан 4 сайхан хүүхдэд дөрүүлсэн байж байгаа. Тэгсэн ах ингээд өөрчлөгдсөн. Сүүлд нэг уулцсан ч өстой миний юм хайна гэцтэй.
Тэгээ тухайн үед ингээд нөгөө тэр охин ч гэсэн манай миний найз л та. Тэгээд хуучин түүхүүдийг бид нар бүгдээрээ мэддэг. Дандаа нэг юм холигдсон барьсан тэр одоо холих залуучуудын одоо нэг тийм хохирогч гэдэг мэддэг. Тэгээ манай тэр найз чинь зүгээр нэг ашиглаж ил гэж бодсон боловч яг үнэндээ бол ашиглуулсан дээ. За ингээд одоо өнөөдөр хамт амьдарч байгаа. Тэгээ харин би яг нэг сүүлд очиод уулзахдаа тэр хоёр ингээд гэр бүл болсон. Нэг нэгэндээ хайртай. Нөгөө нэг одоо тэг ингээд чи зайлаад өгөөч яг өшгөлжсэн залуу байхгүй юу? Ер нь бол согтчоод яасан ядаргаад нөтэ амуушгин бэ гэ нөгөө ингээд охиныг цогчсон. Нөгөө охин цогцсон мөртлөө зураастай байгаад байсан. Тэг харин би харчаад гэсэн. Тарьж өстө наалдан бодоор наалтсан юм шиг болсон байж тээ. Тэгээ ерөөсөө тэр урдны зүйл ерөөсөө мартагдсан байгааг би харсан. Манай тэр найз болохоор надад тэгсэн байхгүй. Манай чи өстө тэ анхны хайртайгаа учирсан. Би бол тэгж чадаагүй гал ингээл тэгжсэн байхгүй. Тэгээ би нөө тэ миний найзаа чи анхны хайр гал маяглаад ах юм. Үндэ яг чамаг жинхнээс үхтлээ хайрлах тийм эмэгтэй байвал чи тэрнээс уурсан л шулуухан штэ. Тийм ээ. Тэгээд яг тэр үед найз маань бас жоохон ингээ нэг зог тусаад нэрэж бас тийм үү гэд тэгжсэн. Тэгээд яг энэ бол айгүй чухал зүйл байгаа. Магадгүй өнөөдөр бид нар маш их олон бүтэхгүй дурсамжууд бид нар үлдээсэн байж бол харин бурхан биднийг эцэс хүртэл хайрлах бурхан юм а гэдгээ тэр өөрийнхөө үгээр дамжуулж байнга бидэнд харуулж сануулж хэлж байгаа. Тэр бидэнд хэлж байгаа. Би чамаас салахгүй гэж. Би чиний өнгөрснийг чинь би мартаж байна. Би бүр ортоос мартана. Харин би чамааг үнэхээр яг өөр шинэ хүн болно гэдэгт би итгэж байна гэж бурхан хэлж байгаа юм шиг надад санагддаг. За 2 дугаар бүлгийн 1-ээс 10-ыг бүгдээ харцгаая. Та нар алдаа зөрчил нүглийнхээ учир урдна гэд үхсэн байсан агаад. Тин амьдарч байхдаа энэ ертөнцийн замнал ба агаарын хүчний ноёрхогч дуулуургүй хөвгүүдийн дотор ажиллагч тэр сүнсийг дагдаг байсан юм аа. За энэ хэсгийг ойлгож байгаа тийм ээ. Тэр бузар муу сүнс буюу тэр гимтэй сүнсийг бид нар дагаж амьдарч байсан юм аа гэж. Тэдний дунд бид ч бас бүгдээрээ урд нь махбод болон оюун бодлын хүслүүдээ өөгшүүлэн махбодынхоо хүсэл тачаалуудаар амьдарч байсан юм аа. Тэгээ махбодын хүсэл тачаал гэдэг чинь ерөөсөө одоо зарим хүн бодлоо ерөөсөө ингээл зүгээр л ингээл ерөөсөө нэг юм байнга секс үсчээд. Зарим хүн бол зүгээр л нэг дураараа байгаад хин нэг зодож цохих нөгөө нэг тийм хошин шогч чинь бол бодит амьдралаас сэдвүүлдэг штэ. Йоо жоохон юу хүрээд байна нэг хүүхч болтгоо зодчоод унтахаас гэдэг шиг те. Яг үнэхээр яг ийм нэг юм гэмтэй тийм хүсэл чанар бидэнд байдаг. Тэгээ үүнийг ерөөсөө ингэ чөлөөтөө бид нар дагаж амьдарч байсан. Үүнийг бид нар өөгшүүлж амьдарч байсан. Тэдний дунд бид ч бас бүгдээрээ урдын махбод болон гэж хоёр удаа хэлсэн. Нэг нь махбодын хүсэл болон оюун бодлынхоо хүслүүдээ өөгшүүлэн махбодынхоо хүсэл тачаалуудаар амьдарч байсан юм аа. Мөн төрлөх байдлаараа бусдын адил уур хилэнг буюу одоо бурханаас бууж ирэх тэр уур хилэнг хүртэх хүүхдүүд байсан ч өнгөрсөн цаг биднийг хайрлсан агва хайраараа өршөөлөөр баян бурхан маань энэ дээр амен гэж хэлж байгаа хүн ерөөсөө нэг сонсогдох байх юм. Тэгээ нэг жахгүй биднийг хайрлсан тэр агва хайраараа гэж байгаа байхгүй. Өршөөлөөр баян бурхан маань алдаа зөрчил дотроо өгсөн бидний Христтэй хамт амьд болгосон юм а гэж хэлсэн. Бид нар үхчихсэн байсан гэж тэ. Бид нар ерөөсөө л нэг тийм харахад биеийн амьд харин сүнс нь үхчихсэн байсан гэж түрүүчийн хичээлээр бид нар үзсэн. Харин одоо бид нар Христээр амьд болгогдохдоо бидний хуучин хүн маань үхсэн учраас хуучин амьдралд маань амьд байсан тэр махан биеийн хүслүүд үхсэн гэсэн утгатай. Тэгвэл бид нар одоо нөгөө өхмөл биеийн дотор байгаа амьд сүнс байна л гэсэн үг. Жохон шоглоо хэлгээ бид нар зомбинууд гэсэн үг байхгүй. Энэ одоо энэ ертөнцийн энэ одоо махан биеийн хүсэл одоо оюун бодлын тэр хүслүүдэд ингээд захирагдах дурггүй гим нүгэл хийхийг хүсэхгүй яаж энэ хүмүүс амьдраад байна гэмээр тийм амьдрал Христэд итгэгчнэрт өгөгддөг баг. Нэг хүн бүр тэгэж гайхчихсан шүү дээ нөгөө тэр одоо вагон дотор бид нар сайн шанд руу бас нэг хэд удаа сайн мэдээ таралцдаг. Тэгсэн чи вагон дотор таралцсан нэг худлаа ярихгүйгээр яаж амьдрахыг энэ хорвоод ирчээ.
Чи одоо ингээд одоо нэг тэ проводник проводник ч юм уу одоо тэр нэг филет тасалдаг хүн хурж ирээд филетээ аав гэдэг тэнгүүд чинь чи авцсан гэж одоо тэ нэг ямар нэг тийм филетний асуудал гарлаа гэж бодох. Чи нэг худлаа ярьс гээд өнгөрөө хийх чи хүсэхгүй гэж. Чи үннээ хэлээд могоноос хөөгдөж буух юм уу гэсэн байна. Яг тэр үед нь юу болж байсан гэсэн чи бид нар нэг сайн мэдээгээр очичоод яг буцхуулсан чинь нэг дэндүү их очортой филет дэндүү их очортой байсан болохоор бид нар очрлсоороо билет авч чадаагүй ба. Тэгсэн чинь богоо ирсэн. Тэгээ богоо ирэнгүүтээ тэр чи яадаг вэ? Шанд дээр 30 минут зогсдог бол ариука. Чи ойрхон амьдэрчсэн юм чи. Тэ. 30 минут зогсдог байл одоо яалаа. Тэр хооронд нөгөө богоо хөдлөх гээд идэг. Тэгээ бид нар за одоо энийг очрлцоор богоо хөдөлчих юм байна. Орцгоо дотроосоо уучраад ингэхдээ суудсан байхгүй. 5 хүн суудсан явж исэн чинь нэг чойрмоор өнгөрөөл явж яасан байхгүй. Тэгсэн чинь нөгөө филет тасалдаг хүн хурж ирсэн. Тачган ч гисэн баг. Тэгээ тайлбарлаад чинь нэмэр байхгүй. Тэгээ бид нар яг үнэнгээл хэлээд байгаа байхгүй. Тэгээ очрлж яасан чинь болсонгүй ихчээ. Үгүй ахаа тэгээ болсонгүй шүү ахаа. Тэгээ одоо та ингээд бидэрт филет бичээд ингээд таслаад өгчөөчтэй гэдэг. Та гаднаас авч гал. Филеттэй хүмүүс суудлаа ингээд яаж өгсөн үгүй ахаа гэдэг тайлбарлага болдгоо. Сүүлдээ над руу уурлаад нөгөө хүн чинь намайг чирж аваачин гутаас нэг купонд оруулаа баахан нүтсэн. Бөө юм болсон байхгүй. Тэгсэн чинь тэр хооронд нөгөө бидний нэг юунд ингээд суужсан ихч тэгээд та зүгээр худлаа яриад эвтэйх ингээд худлаа яриад ингээд те өнгөрөөл ингээд явчих юм чинь үнэнгээ хэлж байгаа уурын үргэжлээ гэдэг байгаа байхгүй те. Тэгээ та нар яаж ингэ бүх юм дээр үннийг хийж амьдрч энэ хорвоог барах гэж байгаа юм бэ гэж бүр гайхаад ирсэн. Библи бидэнд үннээр амьдрьяа гэж хэлсэн байждаг. Заримдаа бид нар дутагдлын хажуугаар дуугүй өнгөрч чадахгүй тийм үе байна шүү дээ, тийм ээ. Тэгээ хин нэг их нэртэй муу хандчихвал би очиод хэлчихдэг хөөе минь дөө. Чи одоо арай ингэж болохгүй шүү дээ. Тэр зүгээр ингэ ярьж болтгүй юм уу? Одоо чи битээ хуцаадаа л гэлж байгаа. Агай юмд чи бас мэдэхгүй нь ойлгохгүй байна. Яагаад би энийг хийх ёстой? Тэр хоёр хүний амьдрал надад юу ямар хамаатай. Гэтэл Библи буюу одоо Бурхан биднийг ингэж өөрчилсөн байдаг. Тэгээ Бурхан өнөөдөр биднийг урд нь хуучин тэр худал хуурмаг гим нүгэлтэй амьдралдаа өгсөн байсан гэдгийг тэр мэдж байгаа. Харин тэр өршөөлөөр баян Бурхан учраас биднийг бүх тэр нүглийг уучлаач. Тэр харин өөрийнхөө цорын ганц хүүгийн тэр загламаад өргөсөн золиосоор дамжуулан түүнд итгэсэн хэнийг ч гэсэн өөрийнхөө хүүгүүд болгохоор тэр ийм төлөвлөгөөг бидэнд сайн мэдээг бидэнд авчирч өгсөн. Тэр сайн мэдээг сонсож байх үед Бурхан биднийг өөрийнхөө ариун сүнсээр бидний зүрх сэтгэлийг өөрчилсөн байна. Түүнээс бид нар өөрсдөө Бурханд хизээж итгэж чадахгүй. Бурханы ариун сүнсэл бидэнд итгэлийг авчирдаг. Тэгээ бид нар ариун сүнсний тусламжтайгаар өөрөөр хэлбэл Бурханы өөрийнх нь тусламжтайгаар бид нар түүнд итгэсэн байгаа байхгүй. Биднээс шалтгаалсан юм ерөөсөө байдаггүй. Тэгээ яг Христэд итгэлийн анхны жилүүдтэй бол ингээд өөрийнхөө итгэлийн талаар гэрчлэл хийхдээ тэгж эхэлдэг байсан. За би ингээд ерөөсөө 1992 оны 7 сарын 14-ний өдөр ингээд цуглаанд ирсэн. Тэгээд ирэхээр шийдсэн. Ирсэн. Тэгээ би одоо Христэд итгэхээр шийдсэн. Тэгээ би итгэсэн гэл дандаа нэг би гэж ярьдаг. Тэгээ дараа нь ингээд яг үнэхээр Библи заалгаад тэ ингээд ирэх үедээ юг ойлгосон гэхээр би итгэсэн биш Бурхан намайг итгүүлсэн юм байж гэдгийг ойлгодог. Тэ би итгэсэн биш харин Бурхан намайг итгүүлсэн байдаг аахгүй. Бид нар бол өөрөө өөртөөс хангалттай итгэлтэй байсан баг тухайд. За боддоо нэг тийм юу гэдэг чинь нэг англи нэг юм хэллэг байдаг шүү дээ. Хүү ингээд юу ах гал тэ тэр хүнд ингээд өөрийнхөө бодлыг зүвгээ батлах гэдэг өнгөд өөдөөс нь тэгж хэлээ дуугаалгад. I am impossible гэж тэ. Би одоо тэр чинь impossible гэдэг чинь боломжгүй гэсэн утгатай шүү дээ тэ. Тэгээ ер нь ихтэй чи намайг одоо ингэж өөрөөр өөрчилж чадахгүй гэсэн тэр хэлцэг. За энэ монголоор бол бид нар бол ерөөсөө боломжгүй тэ өөрчлөх боломжгүй хин нэг нь биднийг өөрчлөх боломжгүй байсан ба. Аав ээж маань ч надад зөндөө хэлсэн би яг өөрөөр өсөж байгаа байхгүй. Өөрийнхөө бодлоор л явсан. Найз нөхд маань хичнээн сайн одоо хүмүүсээсэн ч би яг өөрийнхөө л итг. Тэгээ нэг арх нэлээ уужсэн нэг тийм нэг үе би эргээ бодож байгаа. Тэгээ залуу жоохон байсан. Тэгээ тухайн үед бол ингээд нэг яг миний өөрийн бүр анхны багын найзууд маань онцорлогтон гот байхгүй.
Тэр ихтэй сургууль төгссөн одоо бас нэлээд бас бизнес хийгээд нэлээд амжилттай явдаг нөхдөд. Тэд нар маань намайг ингээд нөгөө хэлсэн мө чи ингээд нэг хогийн гаруудтай нийлээд уугаад яваадах юм байна гэсэн. Чи уг нь бол ингээд бидний игнэнд ингээд ороод явж явах юм шигтэй гэсэн. Тэгээ би болохоор юу гэж бодсон гэхээр үгүй эднэр шиг ингээд коморхож ингээд явсан даруул би гудамжин жоохон ингээд нэр алдартай явъя гэж бодсон баг. Нөгөө нэр алдар нь эцэстээ подуулд дуусгач байгаа юм л да. Тэгээ шиний нэгний өглөө подуулд сэрж ирсэнийга бодох юм бол би яг тийм анзаанд л очсон гэдгийг ойлгосон. Би бурханд залбирч байсан. Тэгээ ханхны залбирлуудын нэг нь бурхан минь ээ би яг одоо нэг юм шалбаг дотор байгаа юм шиг байна. Намайг угаагаач. Намайг цэвэрлэж өгөөч. Тэгээ үүнээс намайг татаж гаргаж өгөөч. Дахиж энэ шалбагт би дахиж унмааргүй байна. Надад туслаач гэсэн баг. Тэгээ одоо 20 хэдэн жилийн дараа эргээд тарай. Ингээд яг тэр шалбагаас бурхан үнэхээр намайг татцсан. Татаад гаргасан. Тэгээ дараа нь ингээд юмд би өөрөө хөгжөөл, өсөлт хөгжилтөнд ямар санаа тавьдаггүй байсан нэгэн гинт одоо Библийн сургууль сурах шийдвэр гаргасан маа. Тэгээ миний бас өнгөрсөн жилүүддээ хийжсэн алдаанаас болоод Библийн сургуульд би бас орж чадахгүй хэмжээнд хүртэл яг тийм асуудал үүсчихсэн. Нөхцөл байдал бий болж ирсэн. Бурхны ивэлээр өнөөдөр бас яг Библийн сургуулиудаа төгсөөд одоо бас би ч одоо 3 дахь дигрийг авах гээд байж байгаа шүү дээ. Тэгээд дараа нь бас дахиад нэг доктор гэдэг нэг яваал тэгэл болидоо тэгээд 65 нас хүртлээр номлож байгаа л 65 наснаас хойш зөвлөгч болно гэж ингээ бодоолаа шээ заяа. Үхсэн байжээ бид нар урд нь. Үхмэл тэр гим нүгэлтэй амьдрал дотор бид нар үхмэл тэр ертөнцид бид нар шалбааг дотор үхчихсэн адил байсан байна. Хаашаа яваад байгаа юу хийгээд байгаач мэдэхгүй тэгээ нэг л том хүмүүс тэгээ бурхны тухай тэр сайн мэдээ орж ирэнгүүт та нар намайг Христих болгоно гэж байхгүй гэл те. Манай дүү надад тэр хэлжсэн байхгүй те. Ер нь сүмд ингээд явуул зүгээр штэ гэсэн. Би чи энэ Христийнхэнтэй нийлээд байгаа юм уу гэж би тэгсэн баг. Манай одоо уламжлалт шашин ч юм илүү тийм шинжлэх ухааны үндэстэй тэргээл би ч нэг бүлт авсаа ер нь бол тэгээ манай дүү одоо юу хэлэх вэ те тохой тэгэл те би ах нь болох төр чинь те айгу бол би барьж аваад цохиж магадгүй шин чинь нэг тийм биш. Тэгээ дараа нь харин яг сарын дараа бүх юм өөрчлөгдөөд ихчийн оронд би явах болоод тэр нэг арга хэмжээнд нь оролцох болоод явсан маань үнэхээр миний амьдралд бурхнаас өгсөн тэрстэй ямар гоё эргэлтийн мөч байсан гэж бодно. Хэрвээ би тийшээгээ яваагүй бол би ингээд те нөгөө шалбаг дотор нөгөө л гутарсан байдалтайгаар би амьдарсаар байхаасан баха гэж бодож байгаа. Эзэнд таларх юм амен. Бид нар эзний ивэлээр бид нар итгэсэн бахна штэ Христэд. Түүнээс би өөрөө сонгон итгэсэн гэсэн утгатай биш. Амен. Цааш нь уншицгаа Христтэй хамт биднийг амьд болгосон юм а гэж хэлсэн. Тэгэхээр та нар нэгүслэр аврагдсан билээ гэсэн. Хажууд хүндээ хэлэхгүй юу? Бурхны нэгүслэр та аврагдсан юм а гэж. Есүс дотор биднийг түүгээр амьлуулж түүнтэй хамт Тэнгэрлэг оршихуйд суулгасан нь Христ Есүс дотор бидэнд хандсан түүний нэгүслийн хэмжээсгүй баялагийг ирж байгаа үеүүдэд үзүүлэхийн тулд юм а гэж хэлсэн байна. Энэ дуусаагүй байна шүү дээ тийм ээ. Тэр нэгүслэр үзүүлэх гэж байгаа тэр сайн сайхан зүйлүүд нь нэгүслийн хэмжээсгүй баялагийг ирэх үеүүдэд бидэнд үзүүлэхийн тулд биднийг дуудсан байгаа бурхан. Бид нар заримдаа ингээд за одоо аврагдсан одоо хичээх нь бидний үүрэг гэж бодож байгаа. Тэгэл мэдээж хичээлт байна, өөрийгөө өгөх зориулалт бас биднээс шаардлагатай. Тэгээ бурхан ингээд дууссан юм биш бидэнд үнэхээр өшөө илүү бүр бидний аммыг ангааж тэ ар дээр гартал нь ингэж тэ гайхуулах тийм гайхамшигтай зүйлүүдийг тэр бэлдсээр байгаа тухай ярьж байна гэсэн үг. Амен. Гайхамшигт хайр гэдэг дуу байдаг тэ Amazing Grace гэдэг тэр дуу чинь одоо ингээд бүр ингээд алмайран гайхуулам тийм нэгүсэл гэсэн утгатай тийм дуу байхгүй. Тэгээ тэр дууг зохиосон тэр Джон Ньютон гэж хүн байна. Тэгээ энэ хүн нөгөө боол худалддаг, зардаг байсан тэр хүмүүс нөгөө заваар үйлчилдэг тийм хүн байсан байгаа шүү дээ. Боол худалддаг хүн байсан гэсэн үг. Ашиг олж исэн түнээс нь болж.
Тэгээ тийм ашиг олж ирсэн хүн нэг өдөр үнэхээр бурхан түүний зүрхийг өөрчлөх үед би ямар муухай амьтан байсан бэ гэж те. Одоо нэг wretch гэсэн үг хэлсэн байгаа. Тийм монголоор яг юу гэсэн үг вэ? Тэ. Ийм wretch байсан би өнөөдөр те бурханы нэг үүслээр ингэж аврагдлаа гэж утгатай хэлж. Тэгээ одоо хог новш, адгийн новш байсан намайг те бурхан ийм өөдгүү амьтан байсан намайг бурхан өнөөдөр нэгүслээр аварсан гэсэн тийм утгатай дуух. Тэгээ өнөөдөр би танаас асуумаар байна тийм ээ. Өнөөдөр магадгүй та тэр хүн алсан хүмүүстэй адилхан биш. Та өнөөдөр бас өөр одоо ямар нэгэн гэмт хэрэгтнүүдтэй адилхан биш. Та магадгүй өнөөдөр таны мэддэг муу хүмүүстэй та адилхан биш гэж та өөрийгөө бодчихож болох. Харин үнэхээр бурханы нүдэнд үнэхээр зөвхт хүн нэг чалгаа гэж Библиэлд хэлсэн байсан гэдэг бид нар санах хэрэгтэй. Бид нэр өөрсдийнхөө зүрх сэтгэл рүү ингэж тэ өнгөж би юу хийдэг юм бэ? Бурхан миний хувьд яг хин юм бэ? Би өөрөө бурханы хувьд өнөөдөр хэн байгаа вэ? Би хаана юу хийж байгаа вэ? Би яг үнэхээр зөв юм хийж гэнэ үү? Зөв газараа зогсож гэнэ үү? Зөв зүйлийг үйлдэж гэнэ үү гэдэг дээр бид нар анхаарлаа тавьж эхлэх үед бид нар ямар хэртэй бохоор хүмүүсүүдээ бид нар тэндээс эргэж олж харж болно. Өнөөдөр бид нар Христэд итгэж түүний нэгүслэр бид нар амьд болгогдсон боловч бид нар өхмөл үйлсүүдтэйгээ бид нар зууралцаар байгаа юм шүү дээ. Joyce Meyer гэдэг хүний хичээлийг манай зарим эмэгтэйчүүд аяг сонсдог тийм ээ. Joyce Meyer гэдэг тэр пастор эмэгтэй одоо номлогч эмэгтэй багада өөрийнхөө төрсөн аавд удаа дараалан бүр хүчндүүлж ясан юм байна шүү дээ. Тэгээ хожим үнэхээр бурхнаас яаж гуугаад аавыгаа уучлах тийм боломж байхгүй юм шиг санагдчихсэн. Харин бурхан үнэхээр түүний зүрх сэтгэлийг өөрчлөх үед тэгээ аавыгаа уучлсан байдаг байхгүй. Аавыгаа уучлсан байдаг. Тэгээд түүний нэг номлолын нэг хэсгийг би сонсож байхад тэр ингэж хэлсэн. Хичнээн тийм ээ одоо таны ингээ өөрөө уучлахаар шийдсэн хүн таныг өөрийг чинь өөрийг нь уучлж байгаа гэдгийг хүлээж аваагүй байсан ч та эхлээд тэр алхмыг хийснээр та бурханы уучлалыг өөрийнхөө амьдрал дээр авчирна гэж хэлж. Тийм болохоор Матай 7 дугаар бүлгийн 1-р ишлэл дээрээс бид нар ингээ харах юм бол шүүгдгүй тулд бүх уучлагдхийн тулд яг уучил гэж хэлсэн баг. Тэгвэл хамгийн түрүүнд өнөөдөр хэн нэгэн намайг энэ газар дэлхий дээр амьдарч байгаа хэн нэгэн намайг уучлах гэхээсээ илүү үүнээс илүү тэр том бидний хүсэх ёстой зүйл нь бурхан намайг уучлах гэдэг бол миний амьдрал ерөөсөө юугаар солишгүй нэг чухал мөч байхгүй ерөөсөө. Маш чухал үйл явдал байгаа. Бурханы уучлал миний амьдралд ирэх гэдэг бол тэгвэл би үнэхээр бурханы уучлалыг авахын тулд өнөөдөр яг юу хийх ёстой юм? Тийм ээ. Библи Есүс хэлсэн байгаа. Та нар уучлаарай гэж хэлсэн байгаа. Өөртөө шүүгдэхгүй бол битэн шүү. Та нар бурханаас уучлалыг авч бүх нүгэл чинь уучлагдаж мөнхийн улсад бурхантай хамт амьдрахыг үнэхээр хүсэж байна уу? Түүний хүүхэд болохыг хүсэж байна уу? Уучлаарай гэж хэлсэн мэт. Яг одоо өнгөрсөн 2 өдөр бид нар нэгдмэл нэгдсэн чуулган бид нар хийлээ. Тэгээ одоо энэ бид нар урд нь одоо 10 жил манай 10 жилийн ойг орч гисэн те бас бусад хүмүүдээ ураад бид ингээ хамт байж цуглаан хийсэн ч гэсэн яг манай цуглааны үйл ажиллагаа учраас бид нар хамтран оролцсон байдаг. Тэгээ энэ удаад хин нэг нь илүү дутуу гихгүйгээр хамтдаа бид нар ерөөсөө Христ бол бидний эзэн захирагч гэдгийг харуулсан тийм нэгдлийн баяр болсон ба. Мэдээж энэ байгаа цуглаануудын дунд ялангуяа одоо анх байгуулагдсан 2 цуглааны хооронд заримдаа үл ойлголцох юм зөндөл байсан баг тийм ээ. Манай цуглааны анхны одоо эхэлжсэн тэр үеийг бол маш гашуунаар хүлээж авсан байдаг. Тэрнээс хойш ерөөс тэр ярианд тогтдоггүй. Тэгэл янз бүрийн зан харилцаа үйлдэл зан одоо нэг хийж байгаа янз бүрийн харилцаанаас болоод ингээд муудаад сайдсан хүмүүс 2 цуглааны хооронд ингээд явсан тийм түүхүүд байдаг. Тэгээ энийгээ болохоор зэрэг одоо ингээл тэднийх манаа хүмүүсийг авлаа, манаа танахыг авлаа гэсэн тийм ойлголт айгүйх ингэж явжсан. Харин эцээст энэ ойлголтыг халж хайхын тулд хамтдаа ярилцаа, залбираад үнэхээр яг эн чин Христийн сүмэл ахгүй. Нэг байш. Манай одоо тэр хороололд манах байсан тэр байр бол 3 орцтой. Тэгээ 3 тийшээ харсан сонио орцтой байдаг гэсэн шүү дээ.
3 дэж харсаад манайх бүр 2 дугаар орцтой. Бүр ингээд нэг байшаага бүтэн тойрж иж манай орцоор ордог гэсэн. Гэхдээ нэг байр. Ингээд нөгөө 3 орцол хоорондоо өгсөмрөл байсан чи 3 орц чи хоорондоо шууд ингээд орчиж чадахгүй шүү дээ. Заавал нөгөө орцны хаалгаар орж иж яадаг шиг. Энэ магадгүй энд нэг том байшин олон орцтой байж болно. Тэгээ нэг л байшин баггүй. Чи хэдгээр байрных уу гэхээр тэгж хэлж байгаа би онгонд орж исэн. Би 61-р оны 2-р орцных гэж. Тэгс чи тэр ч одоо 61 л гээ хэлж чэнэс юу 2 моёр гэж мангартаа дан гэсэн. Тэг өнөөдөр бид нар яг нэг тийм алхам заримдаа хийгээд идэх байхгүй тий. Тэг манаас сүмс та мундаг шүү. Манаас сүмийн тэр нь мундаг, энэ нь мундаг тий. Одоо манайх руу ирээрэй гэдэг. Мундаг сүм рүү ирснээр нөгөө хүн мундаг болох хэрэгтэй юм хайш тий. Гэтэл үнэндээ юм биш шүү дээ. Бид нар ингээд сайн харах юм бол нүгэлтнүүд байгаа. Энэ тайзан дээр зогсож байгаа би бол бас л тэр нүгэлтэй л хүн шүү дээ. Энэ нүгэлтнүүд цуглаж байгаа газар харин ариун бурхан эзнийхаа тэр ивэл нэгүсэл талархаж цуглаад түүнээс бас өгшөө илүү ерөөл ивэл түүнээс заавар сургамжийг авахар цуглаж байгаа тэр нөхөрлөл бол энэ багхгүй. Эзэн биднийг хамтдаа байх нь сайн гэж байгаа тэр хамтдаа байхыг нь харж бурханы хийж байгаа ажлуудыг бидний нүдэрээс хараасаа гэж хүсдэг. Би үүндээ бол зөндөө зүйлийг хардаг. Өнөөдөр галаад өмнө нэг ажилтаа болоод ирсэнгүү. Тэгээд гал зүгийн дүү маань ийм жоохон хүүхэд байсан. Одоо ингээд нэг ноовоо махаарахгүй юм уу? Ноовоос арай жоохон том байсан. Тэгээ ингээд нэг манай аамка дөнгөж төрчихсөн байсан. Тэгээд уянга бидэд ингээд нэг байранд амьдардаг. Тэгээ лифтэнд ингээд байж байгаа л таарлтан. Тэгэл би нэрийн дандаа мартдаг байхгүй. Чи ягаа хин гэдэг лээ? Галцог гал ингээд нэг дээшээ харж ирдэг. Тэгээс одоо миний дээрээс ингэж ирж штин чи. Тэ. Тэгээд тийм жоохон хүүхэд байлаа шүү дээ. Энэ арлагтанд ирж яхад юу болж байна те. Бүхэл бүтэн 10 хэдэн жил өнгөрцөн байгаа байхгүй. Яах одоо манай цуглаа эхэлж яхад ял да те. Манай гамбаа үлээ хоёрчтэй ямар сүмп шиг сайхан 2 цагаан залуу орж ирж л та. Тэ ганаа уянга 2 байж энэ ямар гоё юм залуучууд байсан гэж бодож байна те. Тэр дунд хамгийн одоо настай ахмад нь хэн байсан бэ? Ганц зэрэг гинэ. Уучлаарай. Яа, манай алтай гэж ганцаа галаа 3 те хамгийн ахмад нь байлаа ш. Тэгээ дараа нь би. Нарагч залуу ш. Мөнхийн залуу нарагч сонсог. Нарагч айгу арай хаалгана юм бохгүй. Зарим хүний царайг ингээ гацаацсан юм шиг бурхан ингээ те. Яг хിവэрээ ингээ байждаг хүмүүс байна. Бид нар нэгүслэр аврагдсан юм аа. Бид нар үнэхээр нэгүслэр аврагдсан шүү. Түүнээс би хизээж би сургаалдаа тэгж хэлээгүй шүү. Та хүн санаж байгаа бол тийм ээ. Би энэ сүмдэр хамгийн их олон номлолоо олон чалчлаа. Харин тэгээд би хизээж тэгж хэлээгүй шүү. Maingerel сайн даа үнэхээр хичээсээр хагаад залбирсаар хагаад авралт хүрсэн юм а гэж яриаггүй шүү. Хамгийн их бид нар санахстай зүйл өгтер би нэгүслэр аврагдсан байхгүй. Бид нар нэгүслэр аврагдсан. Нэгүслэл гэдэг чинь надаас шалтгаалсан зүйл биш байгаа байхгүй. Тэ бурханаас намайг л ерөөсө би түүний төлөө юу ч хийгээгүй байж гот чинь. За би чамайг сонголоо. Тэ би чиний бүх нүглийг уучлж байна. Чи битээ санаа зовоо. Чиний бүх нүглийнхаа учраа авах ёстойс шийдгэл чинь загалмаа дээр миний хүү Есүс үүрсэн юм аа. Чиний өмнөөс одоо чи уучлагдсан. Чи миний хүүхэд болсон. Энэ нэгүсэл ахгүй. Заримдаа энийг ерөөсөй ойлгохдоггүй би. Яагаад бурхан намайг гэжтэй. Петр бүр ингээ нэг завин дээр тийм яг Есүстэй хамт байж байгаа. Петр шүнжигөө загслаад ямар загас барьж чадаагүй байсан. Харин Есүс түүнийг өгсөн. Чи одоо заваа дахиад нуур руу авчиж. Тэгээ тухайн үед бол нөгөө нэг загас ингээ бүр усны гүн рүү орчдөг үе байсан байхгүй. Тэгээ Петр хэлсэн байгаа. Энэ гэгэн цагаан өдөр загас барьна гэж худлаа да. Одоо би шүнжигөө загслаа юу ч бариагүй юм чи. Гэ тэгсэн чинь чи надад итэг гэсэн. Тэгээд Петр Есүсийн үгийг дагсан Есүстэй хамт тэр нэг завин дээр нуурын жоохон гүн хэсэг рүү очингуудаа тороо хайс тэр тэнд баригдсан загаснаас болж тэр завь живхээ шахсан байдаг байхгүй. Завь нь живхээ шахсан. Энийг гайхамшигыг нүдэрээ үзээд Петр Есүсийн өмнө сөхрөн унаж юу гэж хэлсэн гэхээр эзэн минь би чинь нүгэлт хүн шүү дээ. Та яваач гэсэн баг.
Та өөр хин нэгнийг очиж сонгоорой. Би бол бузар амьтан шүү дээ гэж хэлсэн мэт. Бурхантай хүн яг ингээд уулзаад ерөөсөө хүний хамгийн түрүүнд илэрхийлдэг зүйл нь намайг уучлаарай гэдэг. Бид нар яг нүгэлтэй учраас намайг уучлаарай л гэдэг. Тэгээ бид нар чинь Бурханаас холдож явж Бурханыг мэдгүй байх, Бурхантай харилцаагүй байх гэдэг чинь ерөөсөө эн чинь нүгэл. Тэрийг бид нар мэддэг мөртлөө зүгтдэг баг. Хол явдаг. Есүс дотор биднийг Есүсээр амьлуулж Есүстэй хамт Тэнгэрлэг оршихуйд суулгасан нь энэ одоо ирээдүйд тухай ярьж байна тийм ээ. Ирээдүйн цаг дээр бид нар мөнхийн улсад түүнтэй хамт Тэнгэрлэг оршихуйд сууна гэж хэлсэн. Энэ нь Христ Есүс дотор бидэнд хандсан Бурхны нэгүслийн химжээлшгүй баялагийг ирэх үеүүдэд үзүүлэхийн тулд юм а гэж хэлсэн байна. Амен. За өнөөдөр та Христийн болвол та нас бараад хайчих бай. Мөнхийн улсад л очиж штэ. Бид нар Бурхныхаа өвөрт очих байхгүй. Тэгээ бид нар одоо ингээл за одоо саяхан ч юм бай бас хэдэн жилийн өмнө ч нас урсан хүмүүсийг бид нар бодож болно. Би одоо санаж намайг цэрэгт байхад миний нэг жоохон зүс таньдаг байсан. Манай сүмийн одоо энэ Бадан дорж нэг пастор байгаа. Тэр пастрын яг төрсөн дүүн нас урсан чинь манай тэр цуглааныхны хувьд бол анхны одоо оршуулга байхгүй Христэд итгэж нарын. Тэгээ тэн дээр дуулсан гэсэн чинь надад айгүй сонир сонсогдчихсан байхгүй. Би цэргээс ингээд ирсэн чинь нэг залуу нас ороод тэгээ тэн дээр бид нэр дуулаад гээд. Тэгээ байжсэн чинь манай тэр цуглааны нэг настай эгч нас урсан. Тэгсэн чинь бас оршуулга нь Христэд итгэж ёсоор хийхээр болсон баг. Тэгээ би машин дотор явжсэн чинь хоон пастор надад ингээд нэг юм хэвлэлцэн юм дуунууд өгсөн баг. Дуу бариулаад. За энэ дуу ийм аяттай шүү гэж дуулсан баг. Тэгээ яах би энэгээр яах гэсэн чинь чи одоо тэр оршуулган дээр оршуулга эслэл дээр чи дуулах хэрэгтэй гэсэн. Тэгээ миний одоо олон нийтийн өмнө анх удаага дуулсан одоо Магдалины дуу тэр оршуулган дээр байхгүй юу. Тэгээ толгойн нөө баруун нарангийн ингэрттэй ингээд тэр ихчиг тавьсан. Тэгээ оршуулган дээр би анх удаага тэр дууг дуулсан баг. Харин тэр дууг би ингээд дуулахаас өмнө жоох итгэлгүй байгаа байхгүй. Миний одоо нөө хуучин үзэл бодол маань тэмцэлтэй л одоо хүмүүсэнд чинь ингээл ярваагаал буу юм болоод болмол гэл буу юм болох юм болоо гэж бодсон. Хамаатан садан байж байгаа. Тэгээ цуглааны итгэгчнэр ингээд цуглдсан таньдаг хүмүүс нь нэлээд уйлал жоох хэцүү байсан л да. Яон бас тэр номдол номсны дараагаар за манай дуулаараа гэлтгсэн. Тэр дуун дээр яг тэр 2 дугаар бадг ийм үгтэй байхгүй. Нүдгэл бам хурц гэрэл буучраас тэр газарт харанхуй хвэд найзтайгаа тэр газар уулзах үед баярлан түнтэйгээ золгоцхон гэсэн тийм утгатай. Яг энэ яг тэр мөрийг ингээд дуулж эхлэхэд хүмүүс айгүй юм тийм юм баяр хөөртэй нулимс унгаж эхэлсэн ба. Тэгээ би тэр үед юу гэж бодсог тэр энэ дуу ялангуяа те Бурхныг магтдаг дуу энэ бол үнэхээр бас ивэл юм байна. Би үнэхээр Бурхныг магтдаг болмоор байна гэж бодсоо. Тэгээд бид ингээд таныг бас би урамшуулан ингээд дуутах хүсэж байна. Магадгүй тэр одоо 20 гаруй жилийн өмнө тэр нас урсан тэр залуу тэр ихч одоо яг яаж байгаа бол гэдгийг хүмүүс аягүй боддог байхгүй. Би бол ингэж төсөөлдөг. Бид нар одоогийн энэ төр зүрийн цаг хугацаанаас бид нар шууд мөнхийн байдал руу шилжиж байгаа байхгүй. Бидний цаг хугацаа бол ингээд амар хурдан явж байгаа байхгүй ингээл те. Бид нар чи ингээл газар дэлхий дээр өчнөө юм болж байгаа байхгүй. Харин яг тэр хүн нас урах тэр үедээ хүний сүнс шууд тэр нөгөө Бурхны мөнхийн оршихуй руу орж байгаа байхгүй. Яг нэг удаашрал зэ. Ингэж явж исэн тэр амьдрал тэнд цаг хугацаар шүү тоолохгүй таны насыг тоолохгүй таны биеийг хөгшрүүлэхгүй байхгүй тэнд. Тэг магадгүй одоо тэр 20 гаруй жилийн өмнө нас урсан тэр хүмүүс тэнд одоо дөнгөж очиод ой ямар гоё газар байна юу вэ гэд ингэж байгаа үе нь байж болох байхгүй. Газар дээр 40 жил өнгөрцөн. Ойлгож байна уу тийм ээ? Бидний төсөөлөлд ингэ багтахгүй тийм зүйл байгаа. Мөнхийн зүйл гэдэг чинь үнцэн нь ийм агуу зүйл байгаа. Бид нар үүний төлөө энэ нивэлийг тийм ээ бид нар авсан учраас үүний төлөө бид нар амьдрах ёстой гэж утгатай.
Газар дэлхий дээр энэ төр зүрийн зүйлүүдийг та нар зүгээр л өнгөрөн одох зүйл гэдгийг та нар санаачаа гэж Библи бидэнд гэлж байгаа. Бид нар үнэхээр Христээр бидний амьдралд ирсэн тэр мөнхийн зүг тэр ёроолыг бид нар авсан байгаа. Мөнхийн зүйлүүд. Мөнхийн зүйлүүд. Амен. Тэ. Сүүлийн хэсэг. Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь та нараас биш харин Бурхны бэлэг юм а гэж. За хажуудхундаа хэлэхгүй юу? Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь та нараас биш харин Бурхны бэлэг бөгөөд. За чанга хэлээрээ үйлсээр чинь биш тул хинч үл сайрхах болно гэж. За одоо энэ Эфес 2 дугаар бүлгийн 8-аас 9 дугаар ишлэл. Бидний одоо Христэд итгэгч нарын итгэлийн онолын гол мөр нь энэ баггүй. Бид нар өөрсдөө аврагдаагүй харин Христээс Бурхны бэлэг болгож те ирсэн тэр Христээр бид нар нүгүслэр аврагдсан юм а. Үйлсээр ерөөсөө биш. Тэгэхээр сайн үйлсгийгээл байвал би аврагдана гэж бодож байвал та Христэд итгэгээгүй байх юм бол юмыг буруу хийсэн байна гэсэн үг байхгүй. Христийн нэгүсээр Христийн хийсэн тэр зүйлийн үн цэнгүүгээр бид нар аврагдаж чадахгүй гэсэн үг. Учир нь бид сайн үйлсийн төлөө Христ Есүс дотор бүтээгдсэн түүний бүтээл мөн бидний эдгээрийн дотор яваасаа гэж Бурхан урдаас бэлтгэсэн билээ гэсэн баг. Нэгүсэл гэдгээ бүгдээрээ дахиад санацгаая. Нэгүсэл. Нэгүсэл хэмжээтэй болов. Одоо Паул одоо нүдэн их өвдөжээс учраас Бурханаас гуйдаг штэ. Миний энэ өргөсийг надаас аваад хаяадаг гэж гээд. Бурханаас гуйсаж Бурхан өөртөө гэж хэлсэн. Миний нэгүсэл чамд хангалттай. Яагаад тэгж хэлсэн юм болоо? Харин тэр одоо ямар учиртай тэгсэн юм бол. Жишээ нь одоо та ингэж бодлоо. Танд ингээд нэрсээ эдгэрхгүй өвчин байгаад байна шүү дээ. Нэг л юм болохгүй байгаад байна тийм ээ. Шинэ зарим би нэг эмэгтэйтэй уулзчихсан. Ерөөс хүүхдтэй болж чадахгүй. Тэр ингээд Бурханаас гуйсан чинь Паулын Паул Бурхан хэлсэн тэр ишлэл санагдуулсан гинэ. Тэгээд Бурхан намайг ерөөсөө энэ дэлхийд хүүхэд төрүүлэхийг хүсээгүй байна гэж. Тэг итгэцэн байгаа байхгүй. Тэгээд тэнд хэлж байгаа ишлэл чинь миний нэгүсэл чамд хангалттай гэлцсэн байж. Яг ямар учиртай. Тэгвэл энэ нэгүслийг бид нэр яаж хэмжихээс шалтгаална гэсэн үг байхгүй. Юугаар хэмжих вэ гэдгээс шалтгаална гэсэн. Инчээр үү, сантиметраар үү, тэ сүнслэг байдлаар уу. Тэгээд нэгүсэл нэгдүгээрт нь сүнслэг байдлаар л хэмжигдэнэ. Сүнслэг байдлаар тэр чинь мөнх ам гэдэг чинь бидний амьдралд ерөөсөй байхгүй зүйл. Бид нар өөрсдөө өөрийнхөө хүчээр олж авч чадахгүй зүйл байхгүй. Тэгвэл Христээр дамжуулж бидэнд өгсөн тэр нэгүслээр ирсэн мөнх ам гэдэг бол ерөөсөй бидэнд өөрсдөө олж авч чадахгүй. Харин Бурханаас бидэнд өгөхийг хүссэн тэр ганц зүйл байгаа байхгүй. Мөнх ам. Өөртөө нь хамт мөнх амьдрах тухай ярьж байгаа. Бурхантай хамт түүний оршихуйд Тэнгэрийн хаанчил мөнх амьдрах гэдэг бол Бурханы нэгүсэл байна шүү дээ. Үүний төлөө бид нар 1 цент ч төлөөгүй. Бид нар үүний төлөө ямар ч сайн зүйл хийгээгүй. Тэгч амжаагүйхот Бурхан айл хэдийнэ үүнийг бидэнд өгөхийн тулд тэр өөрийнхөө хүүг энэ үнцэн болгож энэ дэлхийд тэр загалмаа дээр илгээсэн явдлагаад байгаа байхгүй. Энэ нэгүслийн тухай ярьж байгаа гэсэн үг. Тэнгүүд чинь одоо газар дэлхий дээр магадгүй Бурханы хүслийн улмаас тэгээ одоо Паул нүдэн өвчтөй байсан байж болно. Тэгээд хэрвээ бид нар нэгүслийг махан биеийнхаа одоо үйлсээр энэ амьдралын одоо махан биеийнхаа энэ амьдралын хэмжээсээр хэмжих юм бол Паул бол одоо тэгэх гээд шүү. Таны нэгүсэл миний нүдэн дээр байхгүй байна гэж. Ойлгож байна тийм ээ? Миний амьдралд байхгүй байна. Би хүүхэд төрүүлж чадахгүй байна. Миний ажил дээр таны нэгүсэл байхгүй байна гэж бид нар хэрвээ ярих гэж байгаа бол Бурхан юу гэж хэлж байгааг бол миний чамд өгсөн нэгүсэл хангалттай гэж. Тэгээ би хичнээн дээр одоо жоохон яг Христэд итгэгч биш хүн зохиосон ч гэсэн тэрнийг дууг дандаа сандаг. Нэг
хүсснээрээ амьдрдаггүй хорвоо дээр хурцснээрээ амьдрий да гэж тэ. Яг тийм дуу. Хэрвээ бурхан чамайг дуудах юм бол гэдэг дуу шүү дээ тэр чи тэ. Яг итгэгч хүмүүс л тэ. Гэхдээ тэнд яг ингэж аахгүй яг. Үнэхээр бурхан бидний амьдралд юу хүртээж өгсөн түүгээр бид нар амьдрах гэдэг бол бидний дуудлага байдаг. Заавал таны амьдрал өөр хин нэгэн өв тэгш явж байгаа хүнтэй адилхан байх албатай шүү байхгүй. Та энэ дэлхийн хамгийн алдартай юм уу баян хүн болж болно. Таны нас бусдынхтай адилхан урт байх албагүй. Та энэ дэлхийн хамгийн сайхан залуу хамгийн сайхан эмэгтэйтэй гэрэлсэн байж болно. Та өөрөө царайлаг байх албатай шүү дээ. Та өнөр өтгөн хүүхдүүдтэй боловч та өнөр өтгөн хүүхдүүдтэй боловч та өөрөө айлын ганц байж болно шүү дээ. Эсвэл та олон хүүхдтэй айлын хүүхд байжгаад та ганцхан хүүхд заяач таньж болно. Үүнийхэн төлөө бурхан минь та аюул намайг нэгүүлсэнгүй гэж бид нар хэлж болохгүй гэсэн үг байхгүй. Бурханы нэгүүлслийг бид нар сүнслэг байдлаар бид нар хэмжинэ гэсэн. Махан бие буюу энэ амьдрал дээр танд өгөгдөж байгаа зүйлүүдээр тийм ээ одоо юу ч юм те утас муц байхгүй болох дээр бурханы нэгүүлсэл надад байхгүй нэ гэж бодож болохгүй гэсэн үг байхгүй. Бусадтай адилхан утас би бариагүй учраас би нэгүүлслийг авсангүй гэж ярьж болохгүй гэсэн. Тэгвэл бурханы нэгүүлсэл гэдэг бол юуны тухай ярьж байна вэ? Бидний амийг өгсөн байхад минь биднийг аварсан те мөнхөд амьд болгосон тэр өөрийнхөө хүүгийн жолоосоор те биднийг амьд болгосон тэр л бурханы агуу бэлгийн тухай ярьж байна гэсэн үг. Таны бүх нэгвэл Есүсийн дотор уучлагдсан гэдэг бол нэгүсэл байхгүй. Амен. Тослаа. Тэгээд би та бүхнийг ямар залбиралд бас уриалахыг хүсэж байна вөхтэй. Магадгүй бид нар бас одоо яг сая хүртэл ч юм уу магадгүй энэ мөчийг хүртэл нэгүслийн талаар жоохон буруу ойлгооч те махан биеийн хүслээрээ үүнийг хэмждэг байсан байж магадгүй. Түүнийг орхиосоо гэж хүсэж байгаа. Нэгдүгürt нь бүгдээр талархъя. Бурхан надад мөнх амийг өгсөн шүү дээ. Юудааж зүүрлэшгүй тэр нандан зүйл واخгүй юм чи. Амен тий. Амен. Анх одоо 2003 онд ирчгээд энэ бас Вашингтон сүмийн урилгаар би ирсэн баг. Нэг хувь хүн урьсан л та намайг. Тэгээ тэр хувь хүн намайг ураад нэг явуулсан бичиг баримтыг би үзчихсэн чинь юм санхүүгийнх нь тайлан одоо банк стейтмент л байгаа байхгүй. Банкны гүйлгээний юу баримт. Тэгс чи амар олон ингээд олон зуун мянган доллараар гүйлгээ хийдэг. Сүүлд нь мэдсэн чинь маш том машины тийм дилер тэг компанитай тийм хүн байсан байлаа л те. Хаасан Лос Анжелест амьдардаг хүн. Тэгээ намайг энд ирүүлэхийн тулд одоо урилга хийж өгч байгаа хэрэг. Би сонирхолтой зүйл юу болсон гэж чинь нөгөө тэр юу авчираад ингээд тавьсан чинь нөгөө хүн өөдөөс гахаж байгаа байхгүй. Чи энэ хүнийг яаж танд юм? Мэдгүй энэ хүн Христэд итгэгч хүн тэгээд яг намайг ишээ урилгахад ингээд тусалж байгаа хүн гэл би үннээ л хэлж байгаа байхгүй. Тэгсэн хамгийн сонирхолтой нэр хүн болоод ингээд ийм том бизнес хийдэг хүн. Гэтэл чи чамд юу ч байхгүй. Тэг яагаад чамаг ийм тийм чухал гэж бодоод тэндээ ураад байгаа юм болов? Би найз нөхөрлөл авах гэж бодож байна гэсэн. Тэг анх одоо ингээд энэ Америкт яг ирээд би 6 сар байж байгаа хугацаанд яг тэр үед байсан монголчуудын би ярианы хандлага тэр хүсч боддог мөрөөдөг зүйлээс нь юу сонссон гэсэн чинь юу би олж харсан гэхээр за ногоон карт гэж нэг олдошгүй үед байна. За Америкийн иргэн болно гэдэг бол ястаа нэг тий хувь тавилын юм байна. Тий тэгээд бас нэг өндөр цалинтай ажилд орно гэдэг бол үнэхээр ерөөл юм байна гэдэг гэж л хүмүүс ярьдаг юм байна гэж би олж харсан. Тэгээ би одоо буцах болсон. Уянгаатаа би одоо сүү тавьсан. Тэгээ би бас буцаад албан ёсоор орж ирмээр байгаа учраас буцах болсон маа. Буцах шийдвэр гаргахад надаас зарим хүмүүс хэлжсэн. Үлдчихэж байгаад сургуулийн виз олгоод тэгээд тэндээсээ дамжаад шашны виз олгоод сургуулийн визтэй байж захта F2 гэдэг одоо юугаа уянгааг аваад ирээчээл гэсэн. Энд ерөөсөө хүмүүс тэгжил хийдэг шүү дээ. Харин би нэг зүйл ерөөсөө нэг юм мэдээдсэн. Айгүй олон хүмүүс ингэж хийж чадсан чадаагүй ч байгаа байхгүй. Яг миний тохиолдолд чадахгүй л яг хаа тий. Тэгвэл би тэр олон жилээр ингээд хоёр тусдаа байх хэрэгтэй болж байна.
Яг нэг зүйл дээр би шийдвэр гаргахыг хүссэн. За бурхан минь миний амьдралын би бол тийм сайн нэг хүн бишээ. Ингээл гавьяа байгуулж хин нэгэнд хэрэгтэй ч хүн гэж би өөрийгөө бодохгүй байна. Хэрвээ энэ таны намайг дагуулахыг хүсэж байгаа тэр зам муу юм бол би шийдвэр гаргаж байна. Би буцъя. Харин та өөрийнхөө цагт өөрийнхөө хүслээр энд ирэх боломжийг өгөөч гэж. Таны замаар л хийхийг хүсэж байна гэж. Тэгээ тэр үед үнэхээр яг тийм шийдвэр гаргах гэдэг бол тийм бас амархан байгаагүй. Яг гэвэл айгүй боломжгүй. Америкийн босгоч сектор өндөр байгаа байхгүй. Тийм байсан. Яа Монгол буцаж очлоо, хурмаа хийлээ. Тэгээ одоо бид нар чинь тэгээ визэнд орлоо, виз гарсангүй дахиад ингээд бараг л бүтэн жил шахуу хүлээх хэрэгтэй болсон. Тэгээ ингээд жилийн дараа яг визэнд ороо виза аваад ирж явах та тэгээ виз яг ингээд олгогдож явах үед цагаат болохоор энэ чинь айгүй амархан л өгөгдөж шүү дээ виз тийм ээ 2-2 хүн. Тэгээ эхнэр маань жирэмсэн гэдгийг харсан бол айгүй боломжгүй. Бүр хилээрч оруулахгүй байх магадлалтай бүх юм ингээд бурхны ивэлээр ингээд яваад ирсэн. Тэгээ юу олж харсан бэ гэхээр хэрвээ бид бурхны нэгүсэлд найдаж түүний дуудлаганд итгэх юм бол түүний хүч чадалд найдаад амьдралынхаа цаг мөчүүдийг түүний гарт өгөөд яг өнөхөр түүний хүслийг сонсож түүнд дуулууртай байхаар бид нар шийдэх тэр үед бурхан өнөхөр агуугаар юм хийдэг. Түүний хийж байгаа зүйл нь үргэлж юм төгс байгаа. Алдаа байхгүй ерөөс алдаа мадаг байхгүй. Бүх юм ингээд яг төгс хийгддэг. Тэгээ би одоо бас ингээд бодож байгаа тэгээ тухайн үед би ингээд нэг тийм жоохон болчимгүй шийдвэр гаргаад үлдээл визнийхаа статусыг солиол ингэсэн болол юм бас тэ одоо би хожим нь саавжигээ ч авчирч чадахгүй байх юм байна шүү дээ. Тийм ээ? Тэр үг би бодож байгаа тийм сүм чуулганд одоо энэ Америкт байгаа Монгол сүм чуулганы өдөрдөгч нар бас визний статус нь бичиг баримттай статус нь тогтвортой байж ажил хамгаалагдсан шүү дээ тийм ээ. Цуглаанд энэ айгүй чухал шүү дээ. Манай сүмийн ч гэсэн маш их залбирсан баг тийм. Тэгээд айгүй тогтвортой тийм статустай болж эхлэх үед энд илүү их тийм удаан үйлчлэх тийм хүсэл юу төрж эхэлж шүү дээ. Найдвар төрж эхэлж байгаа. Би нэг юм айгүй сайн ойлгоод байна. Бурхны хүсэл байгаа гэдгийг та мэдж байгаа бол түүнд итгэхээсэ гэж хүсэж байгаа юм. Тэгээд өөрийгөө өгөөрэй. Эзэн минь танд үйлчлэмээр байна. Би өөрийгөө зориулмаар байна. Гэт би таныг бурхан таларгаасаа гэж хүсэж байна. Тэгээ өнөөдөр таны амьдралд байгаа асуудал, янз бүрийн бэрхшээлүүдийг хараад гутраал. Тэгээ бурхан минь намайг юунд нэгүүлсэнгүй гэж битгий гэлээрэй. Та үнэхээр Христээр дамжуулж аврагдсан юм бол та нэгүүлснийг үнэхээр хангалттай хүртсэн байхгүй юу? Эзэн минь намайг юуг бусад хүнтэй адилхан болгоогүй юм бэ? Намайг яагаад одоо тэр гамбаа шиг өндөр болгоогүй те? Намайг яагаад тэр одоо отгоо ах шиг юм одоо авьяастай болгоогүй те? Намайг яагаад тэр ган зургууд шиг юм ухаантай болгоогүй те? Ерөөсөө те бүх талаар нэг хүнтэй барьцаж би амьдрмааргүй байна. Харин Христээр ирсэн тэр нэгүсэл надад хангалттай. Би мөнх амийг авсан шүү дээ. Тэгээд нөгөө бүр дээр үе нэг солонгос нэг эмэгтэй тухай би тав хүнд ярьж байсан те. Тэр тахир дутуу хүн байхгүй. Хоолоо зүгээр ч ярьж чадахгүй. Хараа муудаа те сохор бүр төрөлхийн тийм хүн баг. Тэр хүний зохиосон тэр дуундар гэж яахгүй. Би бусдын адил эрүүл чирэг биш, эрдэм боловсралтай биш, те ийм биш гэсэн. Надад бусдад байхгүй тэр зүйлийг эзэн минь өгсөн гэж. Энэ нь Есүс Христээр ирсэн мөнхийн аймаа гэж. Хормын гэрч гэдэг нэг киноны видеол би олохгүй л байгаа юм да. Таныг өдөр олон доо. Тэр Хонконгийн одоо 5 дахь луу гэж нэрлэгдсэн үнэхээр сайхан тийм залуу. Тухайн юм бас нэг модель одоо Христэд итгэж эмэгтэйтэй гэрэлсэн байдаг. Гэрлэл ерөөсөд хурмын өдрөөс түүний хамрын угаар өвдөж эхэлсэн баг. Тэгээд төд бодлого ингээд нөгөө түүний биеийн нөгөө нүүр нь ингээд памбааж хавдаад тэгээ нөгөө хамар хоолойн юм хавдраар тэр хүн бүр ингээд бүр сүлдээ ингээд нүүр нь танигдахгүй болсон. Гавлын ясыг ингээд нэг идээбээр идээд өдрөөс өдөрт ингээд үхчихсэн байхгүй. Тэгсэн чинь хамгийн сонирхолтой тэр хүний амьдралд нэг ийм өөрчлөлт төрсөн. Ихэвчлэн тэр хүн урд нь гой сайхан залуу өөрөө маш их хүчтэй харагддаг байсан залуу харин өвдөж игсэн цагаас тэр хүн Христэд итгэж болсон. Эсэргээр байгаа ч тийм. Хэрвээ миний амьдралд ийм асуудал гараад ирвэл би Христэд итгэхээс илүү жоохон гомдоод байх магадлал надад гарч ирнэ. Яагаад миний амьдралыг ийм болгож байгаа. Би яагаад итгэх ёстой ингэж яж магадгүй.
Харин тэр залуу бүр сүлдээ ингээд нэг сүмээр дамжаад ингээд гэрчлэл хийдэг хүн болсон байгаа байхгүй. Тэгээд нэг пастор сүмдээ түүнийг өөрсөн нэлээд том сүм гэнэ л дээ. Тэр сүмдээ ингээ ураад ясан чи тэр хүн тайзан дээр гарч ирээд ингээд хоолоо молоон цахирдсан те. Ингээд нэг нүд нь байхгүй ингээд те. Нэг нүд нь байхгүй нөгөө нүд нь унахад бэлэн гэж байгаа байхгүй. Ингээ хамар ам ингээ мэдэгдэхгүй. Хизээж түрийг халахлж явдаггүй гэлээ. Тэгээд тэр хүн ингэж хэлсэн гэж байгаа байхгүй. Христийг ингээ гэрчлээд ингээ байж хата. Өдрөөс өдөрт те бие минь өгч байгаач. Тэгээ миний дотор Христ өдрөөс өдөрт улам илүү гэрэлтэж байгаад би баяртай байна гэсэн. Тэгээ ингэж яхад тэр нэг нүд байхгүй нөгөө нүд нь ингээд одоо юм харахгүй байгаа шүү дээ тийм юм харахгүй унахад бэлэн болцсон тэр нүд. Гэхдээ яг тэр нэг юм ялзарсан юм царайн дотроос яг Христийн юм цог жавхлан гэрэлтэж байна гэж тэр пастор тэгж харсан байгаа. Би түүн дотор байгаа Христийг ингэж харах шиг болсон гэж байгаа. Тэгээ өнөөдөр бидний амьдралыг бурхан ийм байгаасаа гэж хүсэж байгаа. Үргэлж найдвар дотор байгаасаа гэж хүсэж байгаа. Магадгүй өнөөдрийнх шиг байхгүй байж болно дараагийн он жилүүд. Та бүр илүү өсөж өндөөжтэй хүмүүний хүрдэггүй өндөлөх та гарч ич магадгүй. Эсвэл та одоо байгаагаас 7 дорч амьдарч ээж болно. Нэг юм хизээж битгий мартаарай. Есүс Христээр та Бурханы хүүхэд болсон. Тэрний мөнх ам бидэнд өгөгдсөн баг. Бурхан минь намайг ямар замаар дагуулахыг та хүсэж байна гэж. Тэр хамт залбирцгаая. Эзэн бүгдээр талархъя. Тэгээд өөрийнхөө мөнхийн амийг бидэнд өгсөн бүгдээр талархъя.